Одоо хоёулаа уулзаад хэдэн минут ярихад хоёр санаа ярилцаад, нэг нь одоо хоёр санаатай, одоо ол зомог дүүрэн буцдаг болсон ийм сайхан одоо эд жагссан эдэр насан дээрээ явж байгаа шавь нараараа бол бахархахгүй байхын арга алгаа. Хангалттай аймгийн Чогцмон 2005 оны 10 дугаар 12 дугаар төгс элчийн хамт олон одоо энд ирж төгсөлтийн баяраа тэмдэглэж ингэж ёсолж байна. Энд одоо маш их баяртай байна. анхныхаа 20 жилийн уулзалтанд оролцож байгаа. Маш их баяртай байна. Энэ 20 жилийн арга хэмжээнд оролцож байгаа бүх шавь нартаа болон багш нартаа 20 жилийн баярын мэнд хүргэе. Хүүхдүүд маань одоо 10 дугаар анги төгсөөд бас 20 жил болсон байна. Амьдрал нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Насны.